Авцамын төслөөс үзүүлж. Монгол орны авцамын түүх 1929 оноос ихтэй. Зам харилцаагүйгээр орчин үеийн хөгжлийг төсөөлөхин аргагүй учраас зам дагаж хөгжил гэдэг үг гарсан бизээ. Өргөн удам нутагтай Монгол орны хувьд замны сүлжээний хөгжил тулгымдсан асуудлын нэг байсаар ирсэн. Үүнийг шийдвэрлэхэд зохих хувь нэмрээ оруулахын тулд Америкийн нэгдсэн улсын буцалтгүй тусламжийн санхүүжилтээр Монголын мянганы сорилтын сангийн авцамын төслийг хэрэгжүүлж байна. Монголын мянганы сорилтын сангийн авцамын төсөл нь Чойр сайн шан чиглэлийн 176.4 км зам, Улаанбаатар налах чиглэлийн 19.3 км зам, 288 м гүүр барих болон авцамын засвар арчлалтын боловсон хүчнийг чадамжийн дэвшлүүлэх техник туслалцаа үзүүлэх зэрэг үндсэн хэсгээс бүрдэж байна. Төслийн замуудыг барьснаар төвийн бүсийн томоохон хотсуурин улсын нийслэлтэй холбох, бүс нутгийн худалдааг хөгжүүлэх чухал хүчин зүйл болох юм. Үүний үр дүнд зорчигчдын аюулгүй 5 тухтай зорчих нөхцөл бүрдэж, зорчих хугацаа тээврийн хэрэгслийн ашиглалтын зардал ихээхэн хэмнэгдэх юм. Одоо баригдаж байгаа Чойр сайн шан чиглэлийн замын барилгын ажлын хөрс суулалт 94.8%, далангийн ажил 94.5% байна. Үлдэх ажлыг 2012-оос 2013 оны 9-р сарын хүртэл барьж ашиглалтанд оруулах юм. За энэ зам бол Азийн AH3 гэдэг замын одоо хэсэгт ордог энэ босоо тэнгийн зам бол. Тэгээ энэ зам бол ер нь манай одоо улсын эдийн засгт бол маш их чухал ач холбогдолтой ийм зам л да. Манай төслийн замын ажлын талаар зорчигчид нутгийн иргэд өндөр хүлээлт сэтгэлтэй байдаг. Тэдний төлөөлөл болгож Дорногов аймгийн 4-р өвгийн малчин соёл эрдэнэ. Сэлэнг аймгийн хөдөр сумын иргэн тээврийн жолооч хатан зүрэг нарын яриаг одоо хүргэе. Үр хүүхэд болоод миний амьдрал ахва энэ айраг сум Дорноговыг холбож өгсөн энэ их сайхан зам болвол бидний ирээдүйд бол одоо гэрэл хийгээд авчирч байна л гэж бодож идэг. За тэгээд яг хүний амьдрал дээшлэн нэгдүгээрт бас замын одоо юу гарцаа бартаа баг болохоор чи хүний амьдралын ахва амьдрал дээшлэнэ л гэж өөртөө бол дүгнж яваа л да. Одоо энэ биднээсээ амьдрал ахва дээшлэн нэгдүгээрт бас чиг одоо тоосчлтноос цогсон тэгээд одоо том уурын машинууд одоо чөлөөтэй энэ тэнгээр хэсэг нь багасч нэг журмаар явна. Бэлчээр сүтгэх нь одоо их багасна. Эрс багасна л гэж бодож байна тий. Зам дагаж болоод хөгжил бидэнд ирнэ шүү дээ. Одоо биднээс ч гэсэн одоо наад захын хэрэг мянганыхаа замынхаа хажууд нэг цайны газар барьчих юм бол бид чинь бас зах зээлд орж байгаа улс бас нэг өдрийнхээ хоолныхаа мөнгийг олоод байна л гэж одоо миний хувьд бол бас тэгж боддгийн. За тэгээ өвс тэжээлээ аавна одоо энэ сайхан замаараа чочлоод одоо дахиж очиод Чойроос очиод өвсөө чигээрээ ачаад ирнэ бас. Бензин тасны чимэлтэй одоо энэ миний бодол бол ийм л байдаг байхгүй юу да тий. Өөрийн хөдөлгөөний хавцал машин дэргэний хэлэгдэл хоригдлыг хэлвэн. Тэгэл дагоомгоо харсан цаана болно. Бас зорчих хугацаа алдна. Хүний ачаараа хөрөх чанаас тэгэл хугацаа алдаад явчихлаа. За яг шорон замаар өдөр би одоо сард нэг за өсрөл 3 явж энэ. Танаас засам дараа төрөхөд нэг сард нэг 4-5 арай л өөр болох байлгүй. Энэ бол одоо сар их л одоо ач нэлээ өгнө шүү дээ. Бид нарт бол одоо наад цам машин дэргэнд гантаа болно. Шалгаж бид нар чинь цаг хугацаагаа хажиж явна тийм л байна. Монгол орныхоо хөгжил цэцгэлэлтэнд харагдахуйц хувь нэмрээ оруулж сайхан үйлсийг бүтээж байгаа нь манай авцамын төслийн бахархал үлээ. Энэ бол манай авцамын төслийн амжилтын түүх юм аа.